Сайн мэдээний үзэгчдээ та бүхэндээ шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Унтраан мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Эхний мэдээнд анхаарлаа хандуулна уу. За өнөөдөр 3 сарын 22-ны өдөр Монгол хүн анх сансарт нисэхний 40 жилийн ой, за мөн одоо усны өдөр, цагуурчдын өдөр мөн Наврын баярын өдөр тохиолдгоо. За өнөөдөр өдөр шин тэнцдэг өдөртө холбогдуулан нарны баяр Наврын баярыг Хинтэй аймагт амьдарч ажиллаж байгаа казах түмэн маань тэмдэглэн өнгөрүүлж байна. За өнөөдрийн байдлаар Хинтэй аймгийн Хэрлэн сум үлзид тахлах тосгонд нийт 250 өрхийн 500 гаруй казах хэрэгт оршин сууж амьдарч байгаа гэсэн мэдээлэл байна. За баяра одоо доод тал нь 40 айлаар орж идэв бодаа шүлнөө самсаж баярын мэд хүргэдэг ийм уламжилтай гівч одоо цар тахалтай үедээ холбогдуулан одоо гэр бүлийн хүрээндээ тэмдэглэж байна. За эдгээр сурвалжлагыг Унтраан мэдээллийн хөтөлбөр сурвалжлан та бүхэндээ хүргэлээ. Кэрлэн сумын 5 дахь багийн иргэн Аманбекийн гэр бүлээс тус сурвалжлагыг бэлтгэн хүргэж байна. Өвөрмөц соёл гайхам ахуй уламжллаа. Өнөөдрийг хүртэл хадгалж өвгдөөс өвлсөн ёс уламжллаа тээж ирсэн казак түмэн өнөөдөр нарны баяр буюу Наврын баяраа тэмдэглэж байна. Хинтэй аймагт эртээ 1945 онд Бэрхийн Уурхай Өндөрхааны сангийн аж ахуйд ажиллахаар гэр бүлээрээ суурин ирж анх хөл тавьж байсан казак түмэн өдгөө 250 орчим өрхийн 500 гаруй иргэд аж төрөн амьдарч байна. Би одоо Хинтэй аймагт 1975 онд төрсөн. Тэндээс нас тэтгэлд харах хүлтер нэг цагаан гон нэг малчас тий. Ах я нас ота наян гур өгч байгаа. Тий. Тэгээд бизнес энэ ота Наврын баяр ота чашуугаар ихэлдэг шти. Чашуугаар сасаад тасархнаа дилгээд өгөхтэй юм сайхан гада тэнд сархамда суугаад гэдэг бода ханд тед яг нэг гэж баярладаг тий. За энэ жилийн одоо Наврын баяр маань ямар онцлогтой байх юм? Энэ жилийн Наврын баяр үзэнд сөөхөн гүнэр жахаал да тий. Бизнес Наврын баяр зоода кичний өнөөдөр дэрэлд нарилдаг байсан шүү дээ. Сөөхөн гүнэр жахаа арахгүй нэвч юу нас модад сүхнэж байгаа. Кинтэй аймагтаа одоо бизнес одоо нэг баг 50 жил мадмадад эдэ тэтгэр дагараад одоо би. Одоо аймагс мөн аврах болоод тэгээд одоо манай хөөхтүүд одоо том гүү одоо нарайханд нэг уур хайн нэг юм дазлж байгаа бусдын одоо мадар ажиллаж байгаа. Энэ одоо гурван хөөхт одоо авын одоо сүссэн өвлжсэн газар дээр манда сайхан амтэрч байна л даа. Одоо энэ орчин сууга газар маань Хинтэй аймгийн Өндөрхааны сан хуучнаар Өндөрхааны сан гэж хөө 5 дугаар баг гээд энэ зүүн хоош 5 дугаар баг иргэн Нашааны автал хав гэдэг. Аа би чинь 74 онд Дорнт аймгийн хөдөөж хүн техникийн мэрэгжлийн сургуульд очиж суралцаад трактор комбайны мэрэгчлэлтэй болж 1976 онд төгсөд тус энэ Өндөрхааны санг аж ахуйд өөрийнхөө хүсэл дээр ирж ажиллаад 2005 он хүртэл тасралтгүй ажиллаж явсан. Трактор комбайна бариад бас нэг салаа баригаад бас хажуугаар нь өдөрж ахалж явсан. Юрн ол нутгасаа юрн хизээ гарч Хинтэй аймаг сууш. Би нутгасаа 8 дугаар анги төгсөөд л тэгээд тэр Дорнтын тэмс рүү явсан юм дээ. Тэг. Хинтэй аймагт амьдарч буй казак иргэд салбар салбартай манлайлан ажиллаж тэдний төлөөллийг өнөөдөр аймаг болон сумдын удирдлагуудын зүгээс хүндэтгэл үзүүлэн шагнан урамшууллаа. Наврын баяр болж байгаатай холбоотой нь одоо надыг мэддэг бүх хангийн зон олондоо бүх хүмүүстээ Наврын баярын гал халуун мэдээ хүргье. За миний хувьд 1992 онд сургууль төгсөөд Хинтэй аймгийн Сагдын газар хуваарлагч ирээд тэндээсээ ажиллаж байгаад 2016 он хүртэл одоо Сагдын байгуулт ажиллаж байгаад Сэргийн байнгын тэтгэлт гарсан одоо гавьяаны амралтанд байдаг.
За манай хинтэй аймаг бол 200 гаруй өөрх байгаа өөрх. Одоо хүний тоо гэх юм бол арай өөр болно л да. 200 гаруй өөрх байгаа. Тэгээд одоо хинтэй нутгатаа ингээд энэ хамгийн анх одоо манай казак хүнчлэн 1945 онд энэ бэрхи уурхай анх ашиглалтанд орж байгаа үед ирж ажиллаж исэн гэд тийм түүх байдаг юм байна. А ер нь тэгээд гол үн тахилах тосхон, үржиг тосхон тэгээд энэ аймгийн Баян Утгах сум, Батнуурын Нориулын сумууд гэд сумдууд дээр манай казак хэрэгт бол 1975 оноос эхэлж удаа ингээд илгээлтээр ингээд суурчиж одоо энд амьдарч исэн байна. За хинтийн нутаг бол одоо их сайхан өгөөжтэй нутаг, бид нар одоо суугал нутаг. А тэгээ энэ хинтий аймгийн одоо нийт ард түмэндээ Наврал баярын мэндийг хүргэж ирүүлэнг ажиргал сайн сайхан бүхнийг хүсээрэй. Өнөөдөр чинь 3 сарын 22-нд тийм ээ нарны баяр, тэгээд нар наашилсны баяр, өдөр шөн тэнцсэн гэх тийм ээ. Тэрнтэй уялдаатай яг нарны баяраа бид нар өнөөдөр тэмдэглэж байгаа. Тэгээд энэ бол Наврал. Ер нь яг хинтий аймагт амьдарч байгаа нэг 40-50 өрх айл байгаа. Тэгээд бид нар бол яг ер нь яг л одоо нэг сахан сар тэмдэглэхтэй адилхан тийм ээ. Одоо айл айлаар ороод идэ будаагаа одоо дийлгээ тийм ээ. Одоо яг Наврын шөлөө уугаад ингээд бид нар бивинтгээ мэдлээд хүндлээ тийм ээ. Бивинийгээ дээдлээд ингээд баяраа тэмдэглээд өнгөрөөдөг. За улс он болсон, ах мол болсон гэдэг нь одоо яг одоо идэ будаа цагаа одоо энэ элбэг дэлбэг байгаарэ гэсэн л одоо тийм ерөөл хэллээ. Хэрлэн сумд амжилттай ажиллаж хөдөлмөрлөж буй залуу гэр бүлүүдийн төлөөлөл болох Аманбек Эркагул 2004 онд Хэрлэн сумд гал голомтой бадраач төр ховын хөвшлийн салбарт ажиллаж байна. Тэднийх дөрвөн сайхан хүүхэдтэй казак үх төхөөрэ бахархдаг ёс уламжлалаа хадгалж Ахмад буурлуудаа хүндэтгэн амьдарч байна. Тэдний өнөөдөр Наврузын баяраа тэмдэглэхээр Ахмад наснууд ураг төрлөн зовлорчээ. Өнөөдөр 3 сарын 22 буюу одоо казак тумны Наврызын баярын өдөр байгаа. За хинтэй аймаг Хэрлэн сумын хэмжээнд өнөөдрийн байдлаар үлзид тахилахт за Хэрлэн сумын 5 дахь баг болон за Батнуур Баян Хутаг сумдуудад одоо казак тум манаас ажиллаж амьдардсан байна. За нийт 150 гаруй өрхийн одоо 500 гаруй иргэн хинтэй аймагт ажиллаж амьдардаг гэсэн мэдээлэл өгч байна. За тэртээ 1945 онд анх одоо ирж одоо казак төмөөс суурчжээсэн. За үүнээс хойш одоо үр хөвгдүүд нь өнөөдөр Хэрлэн суманд аж дүрэн амьдран сууж байна. За бид одоо энэ одоо сурчлагаараа хинтэй аймгийн Хэрлэн сум залуу гэр бүл болох одоо Аманбек за түүний гэргийн Эркэгүүл нарыг онцлон одоо та бүхэндээ сурчлан хүргэж байна. За ингээд гэр бүлтэй танилцъя. Таны нэрийн гэдэг үү? Ер нь хинтэй аймагт хэдэн оноос хойш суурш уу? Ямар одоо ажил эрхэлж байна? Хэдэн хүүхэдтэй болсон гэм талаа. А сайн байна. Намайг 90-ны Аманбек гэдэг. Би Баянурга аймгийн Сингэл суманд төрсөн. 2004 онд Хинтэй аймагт их нэртэйгээ хоёулаа ирж ийсэн ба. Одоо 4 хүүхэдтэй гэр бүл байгаамаа 6. Тэгээд би нэг Хинтэй аймагт дулаан нэлтрэлийн Сууна гэдэг компанийн гүйцэтгэх захирлаар ажилладаг. Тэгээд манай эхнэрээ ирэхэд л аудит хинтэй аймгийн аудитын газарт аудитор хийдэг. Охин маань том охин Арна 1-р сургуулийн 10-р анги, 2-р охин Арая маань 1-р сургуулийн 8-р ангид сурдаг. Ку Ахмед 1-р сургуулийн 2-р ангид сурдаг юм аа. За охин Анна одоо сэсэрлэгт явж байгаа. Давай. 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 Дав
Хинтий аймагт үлзэж тагилахт хэрлэн суманд казак иргэд амьдарч байна. Аймагтаа нэгдсэн холбоо байгуулж эв санаагаа нэгтгэн аж дөрсгөж буй нь энэ юм аа. Хөтөлбөр өргөжлөн хүрч байна. За биеийн тамир спортын улсын хороо нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгээс хамтран хэрэгжүүлж буй эрүүл мэндийн цахин малхалт 2021 арга хэмжээг 21 аймаг 9 дөрөвт нэгэн зэрэг зохион байгуулж байна. За тус үйл ажиллагаанд Хинтэй аймаг нэгдэж байгуулах хамт олон спортод дуртай хүн болгон нэгдэж байгаа мэдээллийг та бүхэндээ сурвалжлан бэлтгэн хүргэж байна. Иргэдийн биеийн тамир өдөвтөх хөдөлгөөний энгийн дасгал болох алхалт гүйлтэр хичээлэхэд урайлах, таниулах, хүсэл сонирхлыг бий болгох, дэмжих, хичээлэгчдийн тоог нэмэгдүүлэх, чөлөөт цагаа зүв боловсон өнгөрүүлэх, дасгал хөдөлгөөн тогтмол хийж, бие бэлдрийг чиргэжүүлэх, эрүүл зүв амьдралын дадал хэвшилж урайлах арга хэмжээг улсын хэмжээнд хийж хэрэгжүүлж байна. Алхалт гүйлт ундагдуугүй явган аялал уулын алхалтаар хичээллэгч иргэдийг зохион байгуулалтаагаар хамруулж оролцуулж байгаа юм. За эрүүл мэндийн цахим гүйлт 2021 энэ аянд одоо өнөөдөр манай байгууллагын бүгдээрээ оролцож нэгдэж байна. Өнөөдөр одоо Монгол цэргийн 100 жилийн ой тохиож байна. Тэгээ бид бүхэн энэ баяраар бас байгууллагынхаа хүүхдүүдэд бэлэг барьж энэ одоо цахим гүйлтэд бүгдээрээ нэгдэе гэд ингээд бүгдээрээ өнөөдөр ингээд нэгдэж байна. Тэгээ бид бүхний цаана одоо 15,000 гаруй хүүхэд сургууль суралцж байна. 6,000 гаруй хүүхэд цэцэрлэгт одоо суралцж байна. Нийт одоо 1000 гаруй багш ажилчд, багш нар маань 1500-600 ажилчд нийлээд ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр одоо бас манай салбар бол маш их онцлог, бас тийм хүүхдүүдтэй ажилладаг учраас бас эрүүл мэндэ бодож хүүхдүүдэд урайлаад багш ажилчд маань бүгдээрээ энэ цахим гүйлтэд нэгдэж эрүүл мэндэ хамгаалж ард иргэдэд урайлж манлайж оролцоё гэж ингэж одоо бас нийт салбарынхныгаа урайлж байна. Манай Хинтэй аймгийн болгос ажил уулын газар болохоороо эрүүл мэндийн цахим гүйлт аянд одоо өнөөдөр нэгдэж байна. А нийтээ одоо 17 албан хаагч нийт одоо манай бүх төрлийн байгууллагын бодлосны газар бүх хүмүүс нэгдэж байна. Тэгэд энэ гүйлтэнд хамрагч атас баяртай байна. Тэ Хинтэй аймгаас төлөөлж гүйж атас баяртай байна. Иргэд гүйлтийн спортер хичээлэг сонирхолтой байдаг ч тогтмол гүйж хөвшихгүй байгаа нь зөв гүйхгүй байгаатай бас холбоотой юм а. Та зөв гүйхийн тулд мөрөө сул урагш хойш чиглэлдэг, чөлөөтэй хөдөлгөх, цээжээсэх, нуруугаа шулуун гүйх, дохоогоо 90 градус нугасан байх, толгой хазаахгүй цэх байх, гараа зөөлөн атгах, хөвлийн хэсэгтээ баг зэрэг татах, өвдгөө баг зэрэг нугалж, шулуун тэнэлэхгүй гүйх зэрэг зөв гүйлт байдгийг анхааруулж байна. За хинтээчүүдтэй энэ өдрийн мэндийг төвшүүлье. Эрүүл мэндийн цахим гүйлт 2021 арга хэмжээ улс орон даяар 2021 оны 3 сарын 15-наас 28-ны өдрүүдэд явагдаж байгаа. За энэхүү гүйлтэнд маань хаан хинтээчүүд маань итгэвчтэй оролцоо уриалж байна. Тэгээ өнөөдөр энэ гүйлтийн арга хэмжээнд боловсрол соёл уулын газар маань нийт ажилтай албагчдаараа хамрагдаж оролцож байна. Тэгээ энэхүү гүйлт маань болохоор цахимаар оролцох боломжтой гүйлт байгаа. Энэ гүйлтэнд маань гар утсандаа буюу гүйлтийн Strava гэсэн аппликейшнийг суулгаад за энэ аппликейшнараа дамжуулж Хинтэй гэсэн групптэй нэгдэж энэхүү тэмцээнд оролцох боломжтой болж байгаа тий. Та бүхэн маань хаан хэнтийн гүйцэтгэсэн групп чатанд нэгдэж энэхүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Хинтээчүүдэд уриалж хэлэхэд энэхүү цахим гүйлтэнд маань эцэгтэй оролцож хамрагдахыг уриалж байна. Тус цахим гүйлтэнд оролцогчид аймагуудыг бүслэн шалгуулан дүгнөх юм. Бүс тус бүрээс нэг аймаг, нийт 4 аймаг шалгуулан шагнана. За мөн бүс тус бүрээс хамгийн их зам туусан эрэгтэй эмэгтэй оролцогчдыг эхний 3 байрлуулах юм. За мөн гүйлтийн спорт клубуудыг байрлуулах юм. За Монголын нийт иргэдэд хандаж биеийн тамир спортын улсын хороноос эрүүл мэндийн цахим гүйлт 2021 биеийн тамирын үсэлд 14 хоногийн турш идэвхтэй оролцохыг уриалж байна.
Унтран мэдээлэл хөтөлбөртэй хамт байгаа зөвшөөрлөө бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээнд харилцаанд орно. За Монгол Улсын сайн малчин тахлах тосгоны малчин Инхул Чингис хотын 4 сургууль 11 цэцэрлэгт өөрийн хөрөнгөөр 4.6 сая төгрөгийн өртөг бүхий орчин үеийн гар ариутгагчийг нийгмийн хариуцлагын хүрээнд бэлгэлсэн байна. Энэ талаарх мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Хинтэй аймгийн тахлах тосгоны Монгол Улсын сайн малчин Инхул нийгмийн хариуцлагын хүрээнд аймгийн төвийн 4 сургуульд 11 цэцэрлэгүүдэд 4.6 сая төгрөгийн өртөг бүхий суйрлуулагчтай гар ариутгагчийг бэлгэлсэн цаг үеийн осон ажил болчихжээ. Газар хамгаалтын дэглэм бол энэ цар тахлын үед номер 1 сэргийлэх харах хэмжээ бөгөөд байгууллага бүр иргэн бүр өөрийн чадах чинээгээр тэмцэж байна. Харин боловсролын салбарын хувьд өдөр бүр хүүхдүүдтэй харьцдаг учраас зайлшгүй зориултыг хэрэглэхэд хялбар байх нь тэдэнд илүү амар байгааг сургууль цэцэрлэгүүдийн эрхлэгч онцолж байна. Кинитер тархаад байгаа ковидын нөхцөлөд бол манай Монгол орнд бол нэгдэхгүй одоо хүнд одоо байдал хэлсэн. За үүнтэй холбоотойгоор бол нэгдэхгүй хугацаа сургууль цэцэрлэгүүд ажиллагаа хязгаарласан. Сая одоо 3 сараас манай сургууль цэцэрлэгүүд үйл ажиллагаагаа явуулах гэсэн. Тэгээд энэ ковидын одоо бас халдварлах анхан шатны одоо юу нь бол бас ахын одоо нөхцөлөөр одоо халдварлах ийм одоо аюултай өвчин. Тийм учраас нэн төрөнд одоо хүүхд багчуудаа хамгаалах хэрэгсэл нь бол гар ариутгагч, халуун хэмжигч гэж ингэж үзэж байгаа. Тэгээ яг өнөөдрийн байдлаар бол манай сургууль цэцэрлэгүүд дээр бол гар ариутгагч, халуун хэмжигч байна. А төлөвлөн одоо тэр нь бол хүүхдүүдийн хэрэгцээ шаардлага хангахгүй байгаа. Тийм учраас одоо чанарын шаардлага хангасан суурин хүүхдийг одоо бас анхаар юу ахын одоо халдвараас хамгаалах гар ариутгагч, одоо халуун хэмжигчийг одоо шийдэж өгөх зөвтэйгээд ингээд одоо энэ талыг бол одоо нийгмийн хариуцлагын хүрээнд шийдвэрж өгөхөөр шийдэж өгөөч гэсэн саналыг аж ахуйн нэг хувь хүмүүст одоо тавьсан. За энэхүү саналын маань бол манай аймгаас одоо ёо хэрлэн сумаас өнөөдөр одоо шинэхэн төрж гарсан осын сайн малчин Инх отох маань одоо таатай хүлээж аваад өнөөдөр одоо манай хэрлэн суман дээр үйл ажиллагаа явуулж байгаа 10 цэцэрлэг, 1 яашил, 4 сургууль нийт одоо 15 ширхэг энэ одоо гар ариутгагчийг одоо бэлгэлж хандуулсан. Тэгээд энд бол бас маш их талархалтай байна. Тэгээд хүүхдийн төлөө гэсэн сэтгэлтэй. Тэгээд энэ Инх ут малчин бол бас бидэртээ өмнө нь ч гэсэн хамтарч ажиллаж байсан. Өмнө нь бол манай дээр өргөтлөөс нэг эмэгтэйг олон хүүхдтэй нэг өрхийг бол гэртэ орон гэртэ болох асуудлыг бас шийдвэрлэж байсан. Цаашаа бас бидэртээ хамтарч ажиллах юм одоо төлөвлөгөө юмудаа гаргаад ингэ явьж байгаа. Тэгээд бидний хувьд бол бас яг одоо ариутгал цэвэрлэгээний материал дээр бол бас зардал мөнгө төдийлөн бас хангалттай байдаггүй. За тэгээ энэ талынхаа саналыг бас аймаг орон нутгийнхаа одоо төр захиргааны байгууллагуудад бид нэр санал тавиад тэгээ өнөөдөр бас сумын цэцэг дарга одоо шийдэж өгж байгаа бас талархалтай байна. За дээр нь энэ малчин одоо Инх улс тахтаа бас баярлалаа. За энэ олон хүүхдүүдийн бас те эрүүл ахуй халдвар хамгааллын дэглэмд бас хөрөнгө оруулж байгаад баярлж байна. Нийт цэцэрлэгийн эрхлэгчдийн өмнөөс цэцэрлэг болгонлаас харилцан адилгүй яагаад гэвэл энэ ковидууд бас боломжоороо бид нар бас те яаж болох нөхцөлийг нь хангах уу, яаж эдгээр одоо материалуудыг боломжтойлаас нийлүүлж тэр цэцэрлэгийн эрүүл ахуй халдвар хамгааллыг баримтлах тал дээр бол бас нилээ сайн ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За сая хичээл эхлэхийн үеэр бас аймгийн мэрэгжлийн хяналт. За тэгээд боловсрол соёл урлагийн газар гээд ингээд олон одоо шатараасан байгууллагуудаас бас бидний үйл ажиллагааг эхлэх одоо тал дээр бас тий энэ талынхаа үйл ажиллагаануудыг бас шалгуулсан явж байгаа. За хотын захирагч юм шүрэн цэцгийн хувьд боловсролын байгууллагын энэ тулгамдаад байгаа асуудлууд болох ариутгал халдваргүйчлэлтийн асуудлыг шийдвэрлэх тал дээр аж ахуй нэгж байгууллагуудад хүсэлтүүдийг тавьж энхүү асуудлыг шийдэж чадсан байна. Асуудлыг заавал төр шийдэх бус иргэд малчиж шийдэж болохын тод жишээг энхүү Монгол Улсын сайн малчин Инх бол харуулж чадсан юм а. За нэгдсэн эмнэлэг нь Монгол цэргийн баярыг өдрөөр эрчүүдийн хайрлын нээлттэй өдрөлхийг амбулаторын хот дээр зохион байгуулсан байна. Эмнэлгээр үйлчилж буй нийт эрчүүдэд шинжилгээ урьсан сэргийлэх хүслэгт хамруулж эрчүүдийн эмч, дотрын эмч, мэдрэлийн эмч нэгдсэн зөвлөгөөч ажилласан байна. За тун утгагүй Хинтэй аймгийн нэгдсэн эмнэлэг эрчүүдийн кабинетийг нээж ажилуулхаар болсон байна. За Монгол Улсын нийт хүн амын дунджийн насалт 70, эрчүүдийнх 66, эмэгтэйчүүдийнх 75 байгаа юм а. Энэ нь эрүүл мэндийн сөрөг нөлөөтэй хорт зуршил, хооллолт, хөдөлмөрийн нөхцөл зэрэг олон хүчин зүйлээс хамаарч байгаа нь судалгаагаар нотлогдсон байна. Судалгаанд хамрагдсан 10 эртөө тотмын 9 нь эрүүл мэндийн урдчилсан өсөлт хамрагдах шаарлалтайч мэддэгч үрдө 3-ны 1 нь эмлэгт ханддаг байна. За энэ нь аль шатны эмлэгт эрчүүдэд зориулсан кабинет байдаггүй. Ямар эмчэд хандхаа мэдтгүүтэй холбоотой юм а.
Зээмээс Монгол зэргийн баярын өдрөөр Хинтэй аймгийн нэгдсэн эмнэлгээс эрчүүдтэй чиглэсэн тусгаасан эрүүл мэндийн үйлчлэгийг зохион байгуулж эрчүүд маш идэвхтэй хамрагдсан юм а. За Хинтэй аймгийн нэгдсэн эмнэлэг нь эрчүүдийн кабинетыг тун удахгүй нээн ажилуулах боломжтой болжээ. За өнөөдөр 3 сарын 18 орчин цагийн зэвсэг төвчүүлсэн байгуулагдсан 100 жилийн нийт эрчүүдтэй өргөн дэвшүүлье. За өнөөдөр манай нэгдсэн эмгийн хүрээнд одоо эрчүүдийн баярыг тохиолдуулад эрчүүдийн хайрлын сэдвт нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж тусламж үйлчлэгийг үзүүлж байна. Энд бас их сайшаалтай ажил болж байгаа. Хинтэй аймгийн засаг дарга маань өөрийнхөө мөрийн хөтөлбөрт эрчүүдийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр тусгаж ер нь эрчүүдийн хайрлын эрчүүдийн эрүүл мэндийг бас эрүүлжүүлэх гэсэн санааг дэвшүүлсэнийг би бол их сайшаалтай хүлээж авч байгаа. Тэрний дагуу бас манай нэгдсэн эмнэлэг дээр эрэгтэйчүүдийн кабинетийг байгуулад ингээд ажиллаж эхлээд байгаа энэ сараас эхлээд. Ийм учраас манай эрчүүд бас манай нэгдсэн эмнэлгийн эрчүүдийн кабинетаар ирж үйлчлүүлж болно гэж та бүдгийг хөрж байна. Одоо бидний ажиглаж байгаагаар манай эрчүүдийн дунд төрөв бүчирхэн томрол, архаг өрөвсөл, бэлгийн үйл ажиллагааны алдаг гэсэн иймэрхүү өвчлөлтүүд их зонхилж байна. Энэ яг манай эрчүүд маань өөрсдөө нөгөө шинж тэмдэг, хайцангуу баг, зовир шандгаа баг байгаа учраас нэг айхтар тоохгүй байгаатай холбоотой болоо гэж би бодож байна. За манай мэдрэл сэтгцийн тасгийн хувьд бол ерөнхийдөө хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн хувьд ихэнх нь одоо тархин цус харвалт, тий, артерийн даралт ихтгэх өвчний хүндрэл байна. Мөн за таргалалт, бүслэгийн нурууны өвдөлтүүд, за сүүлийн үед бол осол гэмтэл шалтгаасан одоо үлдэц юмгууд бол их эмчлэгддэг. Мөн архины хордлого бас их сүүлийн үед ихэсж байгаа. За ер нь бол яг хав эрчүүдэд анхааруулж хэлэхэд бол бид нэр артерийн даралт өвчнийг бол одоо эрт үедний хянах хөстэй байна. Өрхийн эмчтэй байнгын хяналтанд явж имээ тогтмол уух, жингээ барих, өдөр тутам өөртөө тохирсон бас дасгал хөдөлгөөн хийх, наад зах нь хүзүүний одоо хүзүү нурууны дасгал хийх, хөшөнгөөс сэргийлэх, за жингээ барих, зөв хооллох. За ингэжэж бид нар одоо эрүүл байж, тэ даралт ихсгээс түүний хүндрэлээ сэргийлнэ гэж үзэж байгаа. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол одоо манай эрчүүд яг эд хөдөлмөрийн насны иргэдэчүүд бол ихэнх хувийг эзэлдэг. Яг эд насандаа дандаа хөдөлмөрийн чадвар алдсан байдаг. Энэ бол буурахгүй байгаа үзүүлэлт байгаа. Тийм учраас бол цаашдаа бол бид нэр хүн бүр өөрийнхөө эрүүл мэндэд анхаарч ялангуяа артерийн даралт өгч хөвчнөө сэргийлэхгүй л сүлийн цус тархин цус харуулт маш ихсэж байгаа. Одоо он гараад ихэд манай тасагт одоо 23 хүн тархин цус харуулт өвчнөр өвдсөн байгаа. Тий, үүнээс одоо 8 хүн Улаанбаатар хотод яаралтай очиж мессас дэмжлэгэнд орсон байгаа. За тийм учраас бид нар бол одоо даралт эхтэлт өвчнийг бол маш сайн хянах хөстэй байна. Өөрөө бас эрүүл мэндийнхээ төлөө анхаарах хөстэй байна л гэж хэлээ да. За нийт эрчүүдэд зонхлон тохиолдох өвчин бол хоол боловсруулах хэрэгтэн тогтооны асуудал, хортмоор зөрчтэй холбоотой архны донтол, архны хордлого, мэдрэлийн ядаргаа, тархинд цус харвалт их байгаа нь анхаарах асуудлын нэг болоод байна. Эрчүүдийн насалд энэ хэрээрээ богино байгаа нь судалгаанаас ч харагдаж байна. За цаашдаа нэгдсэн эмнэлгийн эрчүүдтэй чиглэсэн тусгаалсан кабинетэж ажилуулах, эрчүүдийн эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх, нэг нэгэндээ нөлөөлөхгүй ажиллах тогтмол зохион байгуулахар төлөвлөгөө боловсруулан ажиллаж байгаа юм аа. За өнөөдөр эрчүүдийн хайрлын өдрөлөг зохион байгуулад эрэгтэйчүүдтэй үзлэг хийж байна. За өнөөдөр одоогийн байдлаар бол нэг 20 хүн үзүүлээ тийм. За энэ хүмүүсийн манд дундл зүрх сэтгэлийн өвчин болон хоол боловсруулах замын өвчин, 3 дугаарт нь болохоор амьсгалын замын өвчин бол илүү тохиолдож байна. За ерөнхийдөө бол нөгөө зүрх сэтгэлийн өвчин болон өвчин уушигны өвчин эмгэгүүд болохоор дандаа арих тамхины хэрэглээтэй бас холбоотой байдаг. За тэгээ манай эрчүүд бол бас эмнэлэгт хандахдаа жоохон хойрог байдаг. Тэгээ яа үзүүлэхгүй байгаа юм бэ гэхээр за их шиг нэг юм хэлчин, нэг өвчин гар чинь гэдэг тийм хандлагатай байдаг. За тэгээ арх тамхи хэрэглэхгүй байх, зөв зөвхөстэй хооллох, энэ эмчийн хяналтандээ ч нөгөө эртэлрүүлгийн үзлэгт амрагдж яах нь бол зүйтэй байдаг. Тэгээ хамгийн гол зах юм бол ерөнхийдөө арх тамхи хэрэглэхгүй байвал их сайн байна л гэж зөвлөмөр байна.
Үндхан мэдээлүй үлтбрийн давагаргийн дугаартай хамтайсан үзэгштаа бүхэндаа баярлаа. Лавгаргийн мэдээлүй үлтбраад эргэн үсла түр баяртай. Үндхан лүйзий фирэгдаа бүхэн дэдэш 916, юниэш 955, холбоны кабелинг 96, тонс тавин 16 сугаар тус тус хүлээн авч үзэх боломжтай. Үтшийг сайхан гүрүүлээрэй.